Сэнзүгээс би тэгээд асууж байгаа байхгүй. Тэгээ яг яагаад тоглохоо больчихож байгаа? Ерөнхийдөө шалтгаан чинь, үндсэн шалтгаан чинь юу гэж болох юм гэсэн чинь ерөнхийдөө бол та burn out гээд ойлгочихоо л гэж байгаа. За, burn out гэдэг үг юу вэ гэхээр яг уу илүү нөгөө монголоор нэг жоохон арай нэг халших хэрцгий байдлаар хэлбэл залхах гэдэг үг зохих уу? Тий, яг энэ бол арай хатуу байх тий. Яг нэг зүйлийг олон удаа хийгээд яваад байхаар тэрнээсээ сүүл рүүгээ нөгөө таашаал авах байх гэдэг ч юм уу, тий. За, тэгээ би Сэнзүгээс нэг зүйл асуусан. Чи ингээ бүр больчихож байгаа юм уу? Тэ? Ирээдүйд тоглохгүй юм уу? Ингээ бүр хаячихаж байгаа юм гэсэн чинь. Үгүй ээ. Би зодог тайлахгүй. Тоглоно гэж байгаа. А гэхдээ нэг зүйлийг бол надад хэлэх боломжгүй. Өөрөө бол одоо удахгүй мэдээлэл энэ тэр гарч ирээд албан ёсоор мэдэгдэх байх. Ямар багт тоглох вэ? Монголзодоо ч тоглох юм уу те? Монголзодоо цаашаа үргэлжлүүлээд тоглоод явах юм уу? Эсвэл өөр багт орох юм уу? Тэр мэдээлэл өөрөө бол удахгүй албан ёсоор гаргаж ирнэ. Кро бид хоёрын ярьж байгаа те, сэтгэл зүйн дарамт, багийн доторх уур амьсгалын хагаралдаан те, эсвэл өөр одоо тэр нөгөө нэг ямар нэгэн хэрэг төвөгт оролцох NKT гэдэг ч юм уу. Эднэрийн аль нь ч биш.